Би эрүүл хоолтыг амьдралын хэм маягт оруулж ирэх гэж өөртөөгөө нэлээд олон жил ажиллаж байгаа. За, тэгтэл нэг мэдэхэд л алдчихаад байдгийн. Яагаад юм мэдэхгүй, баяртай жаргалтай дурсамжууд санагдаад цаанаасаа л ингээд идэхгүй, идэж чадахгүй байх, бие хорж чадахгүй байх нөхцөл байдалд хүрчдэг. Тэгээд би Актемд орсноос хойш маш гоё аргыг сурсан. Би багынхаа тэр дутуу идэх гээд идэх тэр хүслийг жинхэнэ дүүргэж цатгахад сурсан. Тэр нь ямар арга гэж, маш гоё өөрийгөө дүүргэдэг терапи. Би сая сүүлийнхаа нэг гоё терапи хийсэн жишээгээ та бүхэндээ харуулхад жаргалтай амт гээд хөтөлбөр явуулдаг. Тэн дээрээ би заримгинд үнэхээр унадаг. Заримныхаа терапи хийж бас ангийнхантайгаа бас хуваалцсан. Түүнээс хойш миний заримны байнгын дэлгүүрт орохдоо заримгтай ингээд тэмцэлдэг бодлууд байхгүй болцсон. Үргэлж хүүхдүүддээ өгөхгүй гэдэг тэмцлүүд бүр байхгүй болцсон. Маш гоё дүүрэн мэдрэмж аваад заримгтайгаа баяртайгаар тавьж явуулсан байгаа. Танд ч гэсэн тэр арга үнэхээр зохино шүү. Дутуугаа дүүргэхийн тулд маш гоё дүүрэн мэдрэмжийг өөртөө өгнө.